За 20 жил Хан Хэнтий аймгийн Цэнхэр Мандал сумын түүхэд 100 жилийн хойд зориулсан хурдан дааганы уралдаан за 154 номертой Алтар даага наагуур гарч ирээд хөтөлж байгаа харагдаж байх юм. За засмаглалтай Алтар даага 154 номертой. За 154 номертой Алтар даага Хэнтий аймгийн Жаргалтхан сумын Батнасангийн Түмэнбаярын хар даага байна. Сумын баяр наадмын нэг айрагтай түмэн байна. За даагч хурдан байх чинь өнөөдөр ер нь. За Нарангэрэлийн Эрхэн баярын орд хоёр даагийн голд явж байгаа харагдаж байна. Энэ улбар шар хувцастай хүүхэдтэй орд хоёр даага өөрийнх нь унган номхтой орд хоёр даагийн голд явж байна. За өнгөний хэдэн дааган дээр очъё доо, тийм ээ. За өнгөний нэг 6 даага эгнээ давсан байна шүү. За 163 номертой Хонгор даага эхний хэдэн дааган дээр гараад ирсэн харагдаж байна. За Хэнтий аймгийн Улаанбаатар хотын Багануур дүүргийн үеч Баатарчлалын наран уугийн урдан хонгор алзан даагийг Лхагвасүрэнгийн гол хуйсан цаагуур дээр өнгөлөөд байгаа урдан хонгор алзан даага. За 0 0 065 номертой бор өсгий цагаан бор даага гарч ирсэн байна. За энэ Хэнтий аймгийн Зэнгэр мандал Монгол улсын мандал Батсайханы бүрэн очрын урдан бор даага гараад ирсэн байна. За хоёр өдрийн уралдаан их л зарлагдаж оролцсон да. Өнөөдрийн уралдаанд их насны морь хайрагдуулсан, хязгаарлан хайрагдуулсан. За дааган дээр бол ер нь лавхан сайн уралдаж тун магадгүй та. За 064 номертой Монгол улсын манлай ояач Хэнтий аймгийн Зэнгэр мандал сумын Нугааруугийн угал Батсайханы бүрэн очрын урдан бор алзан даага Сумын баяр наадмын нэг айрагтай түмэн их бүтэн бээрээ илүүгээр өнөөдрийн дааганы уралдааныг хөтөлж эхэлсэн байна. За ард талд нь 258 номер руу. За 256 номер нь бол Сэдэн зудмын найр номер байдаг. За 250 номер руу Хэнтий аймгийн Зэнгэр мандал сумын аж Баасанживын мөнгөтийн урдан хоёр даага нам өөзөн дээр байна. За 004 номертой Хэнтий аймгийн Зэнгэр мандал сумын Намсраажийн Максрын урдан хоёр даагыг Говь-Алтай аймгийн Зээлсумын аймгийн алдарт байж Шаркогийн оргил байцлагын тааруулсан энд гарч ирсэн байна. Өнөөдрийн Давхуул аймгийн баяр наадмын түрүү хурдан хоёр даага их талдаа бол сандаг дэржи он харын удамтай энэ хурдан хоёр даага гарч ирсэн байна. За эцгийнхээ даван дээр эхийнхээ даван эхийнхээ эцгийн дээдлийн удмын домон дээр л уралдаж байна да. За бүр өчрөн бор дагны цаагуур нь гурван даага нэвт гараад ирсэн шүү. За 115 номертой бор даагаас хойноос гарч ирсэн байна. За энэ Төв аймгийн Мөнгөнмөрт сумын Пүрвийн дамны сүрэнгийн хурдан бор даага байна. Өлзий хотын Батсайхан ойслогын дараасан Сумын баяр наадмын 1 4 2 айрагтай хурдан бор даага аман үзэн дээр гарч ирээ урагшилсан. За урд талд нь 259 номертой зээр даага бас гараад ирсэн байна. За 259 номертой зээр даага Төв аймгийн Угтаал цайдам сумын Бэгзээ отгон баярын хурдан хүрээ халзан даага байна. Нийслэлийн алдарт байж Бэгзээ отгон баярын хүрээ халзан даага өнөөдрийн уралдааныг хөтөлж эхэлсэн байна. За ард нь бол 115 номертой Төв аймгийн Мөнгөнмөрт сумын Пүрвийн дамны сүрэнгийн хурдан бор халзан даага гарч ирсэн. За 107 номертой хонгор даага. За 107 номер ч өнөөдрийн уралдаанд бас их зарлагдаж байгаа номеруудын нэг шүү дээ. За 107 номертой хонгор халзан даага Төв аймгийн Эрдэнэ сумын байж Жанчив Доржин Гамболдын хурдан хонгор халзан даагыг Отгон Бадралын гом учрын ойслогын daarуулсан дөрөв дээр гарч ирсэн байна. Цаад талаар нь 188 руу тусмал дэлтэй хул даага. За 180 номертой хул даага гарч ирсэн. Энэ Хэнтий аймгийн Наривлан сумын гэж нарийн бэлгийн хул даага мөн биз дээ. За Намсрай хорин бэлгийн хурдан хул даага энд Дүнгээ Баатарын мөнх Хэнтий аймгийн Наривлан сумын байж Намсрай хорин бэлгийн хурдан хул даага аймгийн баяр наадам жил 3 тохисон. Хэнтий аймгийн баяр наадамд 3 уралдсан. Баян алдарт болсон бүст одоо аман хүзүүцэн хурдан хул даага нь гараад ирсэн байна. Зээр даага нь бол Хэнтий аймгийн баяр наадамд түрүүлсэндээ. За Намсрай хорин бэлгийн хурдан хээр даага нь энэ 8 дээр гарч ирсэн хойно явж байгаа харагдаж байна. За өнгөн дээрээ бол 259 номертой хамартсан Төв аймгийн Угтаал цайтан сумын нийслэлийн алдарт байж Бэгзийн отгон баярын хурдан хүрээ халзан даага явсан. За аман хүзүү Намсрай хорин бэлгийн хурдан хул даага. За 115 номертой Бордог айргийн 3 дээр яваад байгаа. За дөрөв дээр хэрэг хээр даага гарч ирсэн юм байна да. За Төв аймгийн Мөнгөр сумын Пүрвийн дамны сүрэнгийн хурдан бор даага айргийн 3 дээр. За 285 номертой хээр даага. За 265 номертой хээр даага Өвөрхангай аймгийн Хар орон сумын гож Нацаг Баттөрлийн хурдан хээр даагыг Пүрэв дөржин Балтандорж хувийн сахилгын даруулсан 5 дээр гарч ирсэн байна. 4 дээр гарч ирсэн байна. За ер нь бас тун аттай сайхан наадаж байгаа да. Ер нь тэгээд сүүлийн жилүүдэд Балтандорж энэ наадамд бол их зарлагдаж уралдаад байгаа. За 268 номертой Хэнтий аймгийн Дархан сумын гож Лхагвадоржин Батболдын хурдан хонгор алзандаа гарч ирсэн байна. Дорж хүрийн Эрдэнэт хувийн сахилгын даруулсан хурдан хонгор даага айргийн 5 дээр гарч ирсэн байна. За наад талд нь 226 номертой. За 226 номер чинь бүртгэл дээр нь байхгүй байгаад байгаа шүү дээ. Ер нь өнөөдрийн уралдаан түрүүн хязгаарлалт насны мөртөө уралдаан дээр бас зарлагдаад байсан зээр дүрээд 226 номер хэний номер юм бол доо. За цаад талаар нь 268 номертой Хэнтий аймгийн Дархан сумын гэж Лхагвадоржин Батболдын хурдан хонгор алзан дааг байна. За 281 номертой хээр дааг хойноос орж байна. Намсрай хорин бэлгийн хээр дааг энэ шүү. Засмал хээр дааг энэ Намсрай хорин бэлгийн хээр дааг ягаан хувцастай хөвгтэй. За 038 номертой хээр дааг алтар дааг орж ирсэн саран цугаартай өнгөн дамгатай алтар дааг орж ирж байна. За энэ Хэнтий аймгийн Зэнгэр мандал сумын Сандгийн Батмагнагийн хурдан хул дааг гэсэн байхын номер солигдсон байна да. Энэ хээр алзан дааг харагдаад байсан. За Хэнтий аймгийн Зэнгэр мандал сумын Тогтохойрын мөнгө хээр алзан дааг юм байна. За өнөө жилийн Хэнтий аймгийн баяр наадмын түрүү Намсрай хорин бэлгийн хурдан зээр дааг нь орж ирсэн байна. За өнөөдрийн уралдаанд бол Цэндийн Баатарын нэр дээр малтсан юм байна. Хэнтий аймгийн Бэндэр сумын Цэндийн аймгийн алдартай Цэндийн Баатарын хурдан хүрэн дааг аймгийн баяр наадмын түрүү Сэцэн хааны Хэнтий аймгийн Баян алдарт болсон бүсийн уралдааны түрүү хурдан зээр дааг орж ирж байна. За зээр дааг урагшлах юм байгаа үстэй араас нэвтгэн тулаад ер нь Хэнтий аймгийнхан баяр наадам түрүүлж байгаа харагдаж байсан. За, арын даагануудыг нэг суугаад бас үзэгчдэд харуулъя. Өнөөдрийн 86 алтан дурд явж байгаа. За, 065 номертой нөө Батсайханы Пүрэвчрийн хурдан бор алзан даагийн голд явж байна. Наран гэрлийн Эрхэн баярын хээр даагийн нийтийн дунд явж байна. Цаад талд 010 хэд байна. За, 107 номертой хонгор дааг бас орж ирсэн харагдаж байна. За, 107 номертой хонгор дааг Төв аймгийн Эрдэнэ сумын Жанчид Гамболдын хонгор алзан даагийн Дэлтэй хонгор алзан дааг наагуур яваад байгаа харагдаж байна. За, 002 номертой саран гэрлийн хурдан хээр дааг явж байна. Төв аймгийн 100 сумын Инх тайвны Батсхийн ойслогын даруулж байгаа. Чулуун гэрлийн Чулуун Батын саран гэрлийн хурдан хээр даагийн голд явж байна. 069 номертой хул дааг бас орж ирсэн харагдаж байна. За, 069 номер Төв аймгийн Аргалан сумын ойж Эрдэнэ мөнхийн хурдан таваг цагаан хул гэдэг дааг байна. Монгол улсын манлай Батсайханы пүрэв өчрийн бор алзан голд нугаа наран гэрлийн Эрхэн баярын хурдан хээр дааг өмнө нь байна. За, аавынх нь нэр дээр мурдан Хэнтий аймгийн баяр надан долоод урдалсан хурдан хээр дааг байгаа энэ. За, 301 номертой өсгий цагаан халтар дааг гарсан Хэнтий аймгийн Цэнхэр мандал сумын Баяр батын мөнхийн хурдан дөлгөөн халтар гэдэг түмэн байна. Сумын баяр наадын нэг ам үзүүтэй энэ битүүн өмнөтэй хурдан өсгий цагаан халтар дааг. За, урд талд нь 99 номертой бор дааг урагшилсан. Энэ Хэнтий аймгийн Цэнхэр мандал сумын согоо тугийн байж Баасанживын Баатар хүүгийн хурдан саарал даагийг Баян мандлын амар жаргал баяслагын тааруулсан. За, 10 жилийн өмнө энэ овон дээр их насны мөр дөрвөлгөж байсан амар жаргал байж байсан. Саарал дааг гарч ирсэн. За, урагшлаа да, тийм ээ. За, 107 номертой Төв аймгийн Эрдэнэ сумын байж Жанчив Доржин Гамболдын хурдан хонгор алзан даагийг Отгон Бадралын гом очроо баяслагын тааруулсан энд гарч ирсэн байгаа. Наран гэрлийн Эрхэн баярын хурдан хээр даагны голд нь явж байгаа. За, 301 номертой хурдан хар халзан даага яваад байгаа. За, 301 номер чинь бүртгэлдээ дөрвөн байсан. За, Хэнтий аймгийн Цэнхэр улсын Баяр хотын мөнх хоёрын хурдан бор халзан даага ингээ явчлаа. За, 101 номер юм уу Тангал тамгатай зээр залсан даага чинь нөгөө Төвшин жаргалын уяаны хурдан зээрлэсэн даага мөндөө Мөнхбаатарын Төвшин жаргалын хурдан зээрлэсэн даага энэ дадууны голд орж ирсэн байна. За, Цэрэн дундгийн заяа хоёрын хурдан зээрлэсэн даага байна. Намсрын харин бэлгийн хээр даагийн дадууны голд явж байгаа харагдаж байна. За, Хэнтий аймгийн баяр наадам бас ингэсэндээ бас гарч уралдаж байгаа. Тэгээд үлдчихээд хулдааг зээр даага хоёр нь холбоод урагшаа явж байгаа харагдаж байсан. За, 218 номертой Дэлтэй хонгор даагийн голд байгаа. Энэ Хэнтий аймгийн Баян мөнх сумын байж Найдангийн Эрдэнэ сартай хонгор дааг сумын баяр наадам түрүүлж яригдсан түмнэх байна. За, урд талд нь 034 номертой халтар дааг. За, Мөнхбаатарын 40 жилийн заяа хоёрын хурдан зээр залзан дааг явж байгаа. 031 номертой зээр дааг чинь жаахан удаан дуугалчлаа доо. За, энэ Улаанбаатар хотын Багануур дүүргийн Нэргэн базар хурдан зээр даагийг Батмөнхийн булгадаа байсан голд гараад ирсэн байна. Урд талд нь 017 номертой зээ хээр дааг яваад байна. За, 017 Төв аймгийн Баянжаргалан сумын гэж Инколдын Инхтрийн хурдан хээр дааг байна. Өнөө жил их насны мөр Төв аймгийн Баянжаргалан сумынхаа баяр наадам түрүүлгэсэндээ түрүүн Монгол улсын алдартай тосрын мөнхтэй унган тамгатай хурдан хээр нэлээд зарлагдаж оролцсон байгаа. За, Инхтрийн хурдан хээр даагч одоо ингээ 3 6 9 10 13 дээр гарч ирсэн байна шүү. За, урд талд нь 38 номертой номер зөрчихөөд байгаа юм да. Хэнтий аймгийн Цэнхэр мандал сумын Тогтохуянгийн мөгчрөлийн хурдан хээр халзан хийн дээр ганцаараа юм байна. 13 дээр урагшилж байна. За, Хэнтий аймгийн Цэнхэр мандал сумын түүх 100 жилийн хойд зориулсан хурдан шинс дааганы уралдаан 86 алтан дуурд уралдаж байгаа. За, 38 номертой Хэнтий аймгийн Цэнхэр мандал сумын Тогтохуянгийн мөнхчөрлийн хурдан хээр халзан даагийг Сандгийн Батмагнаа авч 13 дээр гарч ирсэн байна. За, урд талд нь 102 номертой юу хээр дааганы номер. За, 192 номертой Дэлтэй халтар гараад ирсэн байна. За, 192 номертой Хэнтий аймгийн Цэнгэр мандал сумын Дэлгэрийн буян догтохын хурдан халтар дааг байна. Түрүүн их насны мөрдийн уралдаанд зээр залзан мөрөө айрдуулсан шүү Дэлгэрийн буян догтох уяач. За, урд талд нь Намсрайн арвин бэлгийн хурдан зээр залзан зээр дааг урагшилсан уу? За, хул дааган жаах үлдчихэж байгаа юм байна да Намсрайн арвин бэлгийн. За, зээр дааг нь урагшилсан. За, 28 номертой цагаан усан тамгатай хээр дааг нь голд явж байна. Энэ Хэнтий аймгийн Цэнгэр мандал сумын Баасанживын мөнхтийн хурдан хээр дааг байна. Түр хязгаарлангийн уралдаанд бас л зарлагдаж уралдаад байсан. За, 110 хэд байдаг билээ алтар өрөөний номер чинь. Алтар даагны номер. За, 115 номертой алтар дааг 6 дээр юм байна. За, 115 номертой Төв аймгийн мөнгөн мөрцмийн Пүрийн дөмнөс өрнгийн хурдан бор дааг байна. Түрүүн 3 дээр явуулсан бор дааг ингээд 6 дээр болчихсон байна. За, 7 дээр нь бол 28 номертой Хэнтий аймгийн Цэнгэр мандал сумын Баасанживын мөнхтийн хурдан хээр даагийг Лхагважуу баяслагын тааруулсан 7 дээр гарч ирсэн байна. Намсрай ариун бэлгийн хурдан зээр дааг 8 дээр явжлаа. За, урагшлая да. За, өнгөний 5 дааг бөөгнөөд авсан байгаа. Өнөө жилийн Хэнтий аймгийн баяр наадам түрүүлсэн хурдан зээр даагийн хэдэн дагны ард дээр ингэж явж байна. За, 230 хэдэн номер нь хөтлөөд эхэлсэн үү? За, 25 номертой бар дааг наад талаар явж байгаа. За, 25 номертой Хэнтий аймгийн Цэнгэр мандал сумын байж Пүрэвдоржийн амар жаргалын Пүрэвдоржийн халтар гэсэн байх юм. За, наагуур яваад байгаа цагаан усан тамгатай. За, ширээтэй, хөлтэй ширээтэй ланзан тамгатай юм болоо да халтар да 25 номертой 6 дээр яваад байгаа. Амар жаргалын Пүрэвдоржийн урдаа халтар даа эмх амгалангийн болд эрдэнэ баяслагын тааруулсан юм байна. За, Архангай эмх амгалангийн болд эрдэнэ юм болоо да. За, 268 номертой хонгор даагийн нийтэд даагны голд нь явж байгаа. Энэ Хэнтий аймгийн Дархан сумын үеж Лхагвадоржин Батболдын урдаа хонгор дааг байж таарна. За, 226 номер одоо бүртгэл дээр бас байхгүй дээ бор дааг. Энэ Хэнтий аймгийн Дэлгэр хаан сумын номер байж магадгүй юм байна да. За 285 цаатын эрд дагны номер. За нэг жаахан энэ донсолгоо гаргаж байгаа, тэгээд ойртоод ирнэ шүү. За Шархуугийн онолын 9 хурдан эрд дагч энэтэй хаданд дагны голд нь байгаа да. Нар саран тамгатай хурдан эрд даг байх ёстой. За Шархуугийн онол хотын хурдан эрд даг. За Намсрай Максрын нэр дээр мартсан. За Сэцэн хааны бүсийн айраг Дархуул аймгийн Бернадын түр хурдан эрд даг айргийн 3 дээр урагшилж байна. За 268 номертой Хэнтий аймгийн Дархан сумын гэж Лхагвадоржийн Батболдын хурдан онгораалцсан даг нь ам уузун дээр. За 226 номертой бордог нь өнгөн дээр байгаа. За 3 дээр нь Намсражийн Максрын хурдан эр даг. За 4 дээр 285 номертой хээр даг байгаа. За 285 ч биш л байна даа. Тэр хээр дагны номер ч хэд байсан юм бол доо. За 265 Өвөрхангай аймгийн хар орон сумын гэж Нацагдоржийн Батболдын хурдан хээр даг нь 4 дээр юм байна. 5 дээр болж байна одоо ингээд. За 25 номертой Хэнтий аймгийн Цэнгэр мандал сумын байж Амар жургалын бүрэлдэржийн алтар даг нь ингээд 6 дээр. За 7 дээр бол 0 28 номер гэдэг хаа. За 028 номертой хээр даг гарч ирсэн. Энэ Хэнтий аймгийн Цэнгэр мандал сумын Баасанжив мөнгөтэй хурдан хээр дагийг лавгж ажиллагааны даруулсан 7 дээр гарч ирсэн. За 8 дээр бол 192 номертой халтар даг загвар яваад байгаа. Энэ Хэнтий аймгийн Цэнгэр мандал сумын Дэлгэрийн буян дэгтэхийн хурдан халтар дагийг Ягаан цэцгийн санчир болд гэж шоу валзан гүнжсэн алдар цувтай унаач унсан харагдаж байна да. Монгол улсын тод манд Ононгийн Бат байлгийн уралдаанч хүүхдүүдийн нэг Ягаан цэцгийн санчир болд унсан байна. За 7 дээр 8 дээр нь хээр даг орж ирсэн. За 115 номертой хээр даг өмнө урагшаад уралдаад байсан. Тэгээ жаахан хойшилж удаан духан болчлоо доо. За энэ хээр даг бол Төв аймгийн мөнгөн мөрцөнд Пүрийн дамны сүрэнгийн хурдан халтар дагууга. За 33 номертой Намсрай Эрен бэлгийн хурдан зээр дагуу. За Ганц зэнгийн мэмсрэнгийн байсан Цэндэн Баатарын хурдан зээр дагуу байна. Өнөө жилийн Хэнтий аймгийн баяр наадмын түрүү зээр даг урагшилсан. За 101 номертой Хэнтий аймгийн өмнө Хэнтий аймгийн Цэнгэр мандал сумын Цэрэн дундгийн заяа баярын хурдан зээр залзан даг энэдэн дагны голд нь явж байгаа. 10 номертой Хэнтий аймгийн Цэнгэр мандал сумын Хужихан багийн огч Максрын бэлгүүний зээр залзан даг энэдэн дагны дунд явж байна. За 069 номертой Дэлтэй хулдаа гарч ирсэн байна. За энэ Төв аймгийн Аргалан сумын Эрдэнэ мөнхийн 5 цагаан хол гэдэг 5 цагаан хол гэдэг түмнийх нь явж байна. 017 номертой хээр даг нэг өнгөнд явуулсан хээр даг хойшилсан. Төв аймгийн Баянжаргал сумын огч Инх болдын Инхтрийн хурдан хээр дагаа өнөө жил Баянжаргалан сумын байрнаад их насны бараанд дөрөвдөгч гэсэн. За наран гэрлийн Эрхэн баярын хурдан хээр даг Хэнтий аймгийн Нориглон сумын байж Намсрай Эрен бэлгийн хурдан хул даг хоёр явж Нориглонгийн хоёр даг нь хамт яваад байна да. Хул даг нь нөө жилийн Хэнтий аймгийн баяр наадамд айргийн 3 дурдсан хээр даг нь Хэнтий аймгийн баяр наадамд 7 дурдсан хоёр түмэн хэнд бөөн дөхөн яваад байгаа харагдаж байна, хамтдаа холбоод байна. За өнгөнөө 7 даг бөөн дөхөн 10 18 за 18 дээр явж байгаа хоёр даг юм байна. 17 18 дээр явж байна. Наран гэрлийн Эрхэн баярын хээр даг нь 17 дээр. За Намсрай Эрен бэлгийн хул даг нь 19 дээр болсон. За урагшлаа. 099 номертой хул даг энд голдгоо Аргалантын Эрдэнэ мөнхийн 5 цагаан хол гэдэг даг явж байна. За 101 номертой Цэрэн дундгийн заяа хоёрын хурдан зээрлэлтэн даг энэ дагны өнгөн дээр байгаа. За 92 номертой хөтлөөд байсан хурдан бор дагны дагны голд явж байгаа да. 90 номертой Хэнтий аймгийн за энэ ч биш дээ, бүртгэл нь арай л өөр юм шиг байна. За 10 номертой зээр даг яваад байгаа. Энэ Хэнтий аймгийн цэнгэр үндэсний Максрын бэлгүүний хурдан зээрлэлтэн даг явж байна. За түрүүн их насны мордон түрүүл их насны мороо Цэнгэр мандал замынхаа нүх 100 жилийн өмнө наадам түрүүлэгсэн эдний өөрийнх нь унган тамгатай зээр залзан дагийн дунд явж байна. За урд талд нь Улдсын унаг үржүүлгийн одоо тод нэгэн төлөөл өнөө жилийн Хэнтий аймгийн дүүх 102 жилийн баяр наадмын түрүү Намсрай Харин бэлгийн унгаа адуу Хэнтий аймгийн Бэндэр сумын бай Цэндэн Баатарын хурдан зээрдэг гараад ирсэн. Арай удаандаг болсон юм уу да. Хэнтэй дээр мөн ч хурдан байсан шиг ер нь гараал зугтааж байсан. Хээр даган жаахан өсөлж араас нь зээр даган залгаа түрүүлж байсан. Өнөө жилийн Хэнтий аймгийн Баян хадархт болсон Сэцэн хааны бүсийн уралдаанд түрүүлсэн хурдан зээр даг. Түмэн хааны тахилга уулын баяр наадамд ам уузанд хурдлаад Хэнтий аймгийн баяр наадамд түрүүлсэн Баян хадархын бүс түрүүлсэн юм хурдан түмэн байгаа. За ер нь 4 5 дахь давхар ягаал хийж байгаа да. За зээр дагны байцлага бол ганц зэнгийн бэмсрэн алдарт тааруулж байгаа юм байна. За өнгөний 6 даган дээр очъё. Дааг бол хөл ширүүн шүү. За 6 дагавал тарлаад хөдлөх юм бол ер нь баригдахгүй хөдлөө явчихна. За 226 номертой бороо даагаад л энэ дунд яваад байгаа юм да. Тэр л одоо бүртгэл дээр байхгүй зүгээр тоог нь тавиад орчихсон байна. Тэр жаахан харамсалтай байна да. За араас 020 номертой Хэнтий аймгийн Цэнгэр мандал сумын байж Баасанживийн мөнхтийн хурдан хээр даг явж байна. За 20 265 номертой хонгор дааг тэр голд явж байгаа. За 265 номертой хурдан хонгор дааг бол хонгор халзан дааг байсан. За 265 номер биш байна даа, 261 юм болов. За өнгөн дээр За 265 номер. За 226 номер чи Хэнтий аймгийн Цэнгэр мундлын Оюун Баатарын Бачаргалын бор алзан дааг юм байна. Оюун Баатарын Бачаргалын бор алзан дааг нь 5 дээр юм байна. За наад талаар яваад байгаа Баасанживийн мөнхтийн хурдан бор дааг явсан. За өнгөн дээр 02 номертой Хэнтий аймгийн Цэнгэр мундлын Намсрай Максрын хурдан хээр дагийг аймгийн алдарт Шаркугийн онолот байсан өнгөн дээр гараад ирсэн. Өнөө жилийн Дархуул аймгийн байрны түрүүн хээр даг өнгөлсөн. За наад талаар нь. Хэнтий аймгийн Цэнхэр мандсын Баасанжав мөнгөтийн урд алтар даага яваад байгаа. 265 номертой хээр даага. За энэ Өвөрхангай аймгийн Хараар сумын Нацагдоржийн Батхүрлийн урдаа хээр даага нь аман хүзүүн дээр. За Намсаражав Максрын урдаа хээр даага нь өнгөн дээр байгаа. За Цэнхэр мандалчууд ер нь түрүү авахад ойрхон байна да. Хэнтий аймгийн Цэнхэр мандалсын Хужихан багийн аймгийн алдарт байж Намсаражав Максрын урдаа хээр даага Максрын Логсорангийн аавынх нь урдаа хээр даага нь хөдлөөд эхэлсэн. За аман хүзүү 265 номертой Өвөрхангай аймгийн Хараар сумын Нацагдоржийн Батхүрлийн урдаа хээр даага байгаа. За Айргийн 3 дээр 201 номертой Булган аймгийн Дашинжилийн би бишин бэлэг сайхны урдаа хээр даага гэж байгаа юм байна штэ. Энэ 201 номертой За Булган аймгийн Дашинжилийн Бих Батын цэргийн уйсан би бишин бэлэг сайхны урдаа хээр даага нь аман хүзүү болсон. За наад талаар нь 192 номертой байдаг лөө хээр даага. За 192 номертой алтар даага ам хүзүү рүү шургасан байгаа. За энэ Хэнтий аймгийн цэнхэр дэлгэрийн буян тогтолцооны урдаа алтар даага нь аман хүзүүн дээр болсон. За дөрвөн хээр даага хөтөлж аваад ингээд за хонгор халзан даага нь гарчлаа. За 268 номертой хонгор халзан даага нь гараа явчихсан. Энэ Хэнтий аймгийн Дархан сумын гэж Лхагвадоржийн Батболдын хонгор халзан даага нь гараа явчихсан. За бүтэн биеэрээ илүү гараад өнгөрч ирсэн. Хэнтий аймгийн цэнхэр мандсын Хужихан багийн гэж Намсрай Максрын урдаа хээр даага нь ингээд түрүүлж шидэж явах шиг байна да. За ард талд нь 25 номертой Хэнтий аймгийн цэнхэр мандсын Амар жаргалын бүрүүдэрчийн урдаа алтар даага нь аман хүзүүн дээр байгаа. Барайны үзүүр дээр нь таван даагны нэг нь мултрна шүү дээ. За хээр даага нь ханарчихсан. За Намсрааж буй Максрын урдаа хээр даага нь түрүү магнаа. За аман хүзүү 28 номертой Баасанжив мөнгөтийн урдаа хээр даага орсон. За 25 номертой Амар жаргалын бүрүүдэрчийн урдаа хээр даага нь орсон энэ хэдэн дааган дотор. За тэгээд 265 номертой Өвөрхангай аймгийн Хараар сумын Нацагдоржийн Батхүрлийн урдаа хээр даага орсон. За байр бол ер нь их л хэцүү орсон доо. Бөөн дүүхөө яваад орчихсон. За хоёр комиссийн шийдэх Хэнтий аймгийн цэнхэр үндэсний Оюунбаатарын Бачаргалын урд бор алзан даагын хэдэн таван дааган дотор орсон. За 268 номертой Хэнтий аймгийн Дархан Лхагвадоржийн Батболдын бор даага орсон. За Хэнтий аймгийн цэнхэр мандсын Хужихан багийн байж Намсрай Максрын урдан хээр даага өнөөдрийн уралдаанд түрүүлсэн дээ. Говь-Алтай аймгийн Цээл сумын аймгийн алдартай Шаркугийн онолд байсгалын дараас урдаа хээр даага ингээд түүхт хойтон түрүүлж байна. За арын дөрвөн дагны байр бол одоо нэлээд барихад нэлээд төвөгтэй орсон доо дөрвөн даг бөөн дөхөө орчихсон. За баяр хүргэе, өөрийгөө үзэгч сайхан танилцуулахгүй. Баярлалаа. За түүхтэй 100 жилийнхаа баярыг тэмдэглэж байгаа Цэнхэр мандалчуудад ойн баярын мэндийг хүргэе. Монгол өмнөд бас баярын мэндийг хүргэе. За хээр дээр уяа солон сайхан таарчээ. Максар ахтай бас баярын мэндийг бас хүргэе. Тэгээд даагийн түрүүллэглээ. Сайхан байна. Унаган атууха тийм ээ. Максар гуайн одоо яг унаган гүнээс гарсан. Унаган гүнээс гарсан. Энэ нөгөө оноо харын одоо дөрөв дэх яг өөрөө дөрөв дэх үе. Максар гуайн өөрийн одоо нөгөө хул оноо харын төл хул одоо азарга тэгээд тэрний одоо төлгүүнээс гарсан. Төлгүүнээс гарсан юм байна. Тэгээд өнөөдөр бас Максар ахтай бас түүхэт жилд нь одоо ингэ сайхан бэлэг барьж байна. Сайхан байна. Тэгээд өндөр их алтай нутгаас бас нутгийн уулас маань хамт ирж сайхан наадлаа. Зүгээр сайхан байна. Цэнхэр мандал нутагтаа бас их ээлтэй. Би одоо анх удаа эндээс анхны одоо адуутай болж ирсэн. Одоо 12 жилийн өмнө. Тэгээ анхны адуутай болоод энд энэ дэвжээн дээр бас нэг даага харагдуулж илээ. Тэг үнэхээр сайхан байна. Тэгээд би цэнхэр мандалчуудаа бас баяр наадмын мэндийг хүргэе. Тэгээд энэ жигсаалт дэлгэр сайхан наадаарай та бүхний ажилд нь амжилтыг сайн сайхан хүсье. За баярлалаа. За Максар хаа яриа авч. За. За түүх 100 жилийн баяр наадамдаа хурдан даага түрүүлсэн. За баяр хүргэе, өөрийгөө үзэгч сайхан танилцуулахгүй. За би Цэнхэр мандал сумын Хужихан багийн аймгийн алдартай байж Агсар гэж юм байна. За ер нь өөрийн адууны одоо хээр дагах тийм ээ. Тий, яг унаган юм аа миний. Миний тэр урдан шар газар ихт нь урдан шар газар орсон. Хул газар орсон. Оноо хар орсон. Оноо хар тий, оноо харын төл ол газар орсон. Тийм дагаа. За баярлалаа баярлалаа. За баярлалаа. За. Аа сайн байна уу. Би Хэнтий аймгийн Цэнхэр мандал сумын Нугаар багийн уугуул Баасанжавын Мөнхбат гэж юм байна. За хээр даг хэдэр орчих. Хээр даг маань аман үзэнд орлоо. Тийм ээ. За удам могшил. Тий, энэ маань одоо миний унаган тамгатай даага байна. Тэгээд одоо төр дэх нутгийнхаа том ойд унаган тамгатай даагаа бас айрагдуулсанд туйл их баяртай байна. Отгон уралдаанд сайхан наадлаа шүү. Нутгийнхаа зоолонд бас мэндчилгээ дэвшүүлэхгүй. Тий, энэ жил одоо манай Цэнхэр мандал сумын түүхт ой тохиож байна. Тэгээд наадам бол маш сайхан зохион байгуулалттай. Одоо нар хур тэгшэрсэн байгалаасаа цаанаасаа бүр нэг маш сайхан зохион байгуулалттай өргөн дэлгээр сайхан наадам болж байна. Ингээд нутгийн зон олондоо бүгдээрээ сайхан наадаарай. Эрүүл энх аз жаргал хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. За баярлалаа. Баярлалаа. За хээр дагнаас ирээ авчаа. Эзнээс нь за өөрийгөө сайхан танилцуулахгүй. Аа за баярлалаа. Би Булган аймгийн Дашинжин замын замын алдарт байж Пикотын тэрэг үлдээ байж байна. Би биш юм. Тий. Энэ нь Тэлэг аймгийн Мандал сумын би биш юм биг сайхан. Хээр байгаа юм аа. Хэдээр бас хээр? Хээр 5-аар орлоо. 5-аар орсон. Одоо мөчлөн. Одоо мөчлөн. Бэлэг сайхан өөрөө хатаах. Өөрөө хатаах. Энэ жил хэдээр орж байна? Энэ жил 3 дахь оролцож байна энэ зунаа. Ташинжин сумдаа түрүүлээд Асгатын 100 жилд 10 дээр тагсан. Сүхбаатарын Асгат тий. Тий. За баярыг амжилт. За баярлалаа. За баярыг үзэгч өөрийгөө танилцуулах. Энэтхэг аймгийн Цэнхэр мандалын Ногоон Дэлгэрийн буян нутгийн алдар даах гурвалаа 100 жилдээ. За түрүү их насны мөрөөс харагдах шиг болсон тийм ээ. Их насны мөрөөр харагдсан. Зэр Зэр мөр мөр болсон. За алдар даагны удам өгчлээ. Удам эх тал нь пүрийн бацаахан эцэг тал нь тий тодомлоо. Эх тал нь Дэлгэрийн буян нутгийн адууны өрөнгүүний эдгээр оруулж байна. Энэ жилээ анхан дээр улсад авсан 10 болцсон. Улсын байранд 10. Улсын 10 болсон тий. За баярлалаа амжилт. За баяр хүргэе үзэгчид өөрийгөө сайхан танилцуулахгүй. Аа би Энэтхэгийн Цэнхэр мандал Баян будгийн залуу яаш бүрэг дөрөс гэж байна. Өнөөдөр 100 жилийн хойд дөрөв дөрөв айргийн дөрвөөр тохиолсондоо баяртай байна. Энэ юу н эзэн нь болохоор юуных нь Доржид дүүдээ баярлалаа гэж Аранхуйн Цэнхэр сумын. Тэгээд уйсан хойж өгсөн бол Баатар дүүдээ бас баярлалаа гэж лээ. За тэгээд дэлгэр сайхан наадцгаарай. За баярлалаа. Бүрэн эрхэд бүхүү Монгол улсын үндэсний их баяр цэнгэл наадам ардын хувьсгалын түүхэн яруу алдарт 104 жилийн Ханхэнтэй аймгийн Цэнхэр мандал сум үүсэж өгдсөний түүхэд 100 жилийн урдаан харган уралдаанд харагдаж төрүүлсэн аргамаг хурдан хөлгүүдийн алдар цолын түрүү магнаад Энэтхэг аймгийн Цэнхэр мандал сумын очихан багийн уяач Намсрай багсрын хайр аман хүзүүнд нь Цэнхэр мандал сум Нугаар багийн уяач Баасанжавын Мөнхбатын хайр айргийн гуравт Цэнхэр мандал сумын Нугаар багийн уяач Дэлгэрийн буян дотгийн халтар айргийн дөрөвт Цэнхэр мандал сум Баянмад багийн уяач Амар жаргалын Пүрэвдоржийн халтар айргийн тавд Булган аймгийн Дашинчилэн сумын бие бишийн бэлэг сайхны төгөлдөр Эрдэнэ 88 шинжин бүрдсэн энэ хурдан наануудын эрхэм байдал нь гэвэл Арслангийн сүртэй арвангийн шинжтэй улан хоёр чихтэй уншимгэр хошуутай уртай тарган нууцандаа хурдан шинжинэ бүрвэндээ буян хөшгөн сүүдэндээ бушуу дурган цагандаа алтан тал шиг магнаагаараа гарын салхигээр нэгдэж аллаг хоёр нүдээр алсын бараа ширтэн дэгдэж хайлаар мөнгөн хошуугаараа хазар юга хайлан нэгдэж хальсан хоёр чихээр харийн чимээ чагтан дэгдэж ортол нуруу гаран нэгдэж уужим хөндийг дуулан нэгдэж байрч ирсэн даян хөлөг давхиж гарсан хангай буг тод мөгнө тарган жалаа хөнгийн жигүүр хулангийн таас галт тэр даян их хөлгүүд нөлөө. Өмнөхрөө хайн хэрва хүлүү хүлүү умпот умарцинго. Хэнтий аймгийн Цэнхэр мандал сум үүсэн байгуулагчдын түүхэд 100 жилийн үндэсний их баяр наадмын хурдан даагануудын уралдаанд түрүүлж яригдсан даагануудын цолыг дуудлаа. Байшаагентыг гардуулъя. Нугаар багийн уугуул Чагдаа Үржин ханд нарын гэр бүлийн зүгээс үр хүүхдүүдийнхээ хамтаар 23 сая төгрөгөөр дааганы байшаагналд ивээнд тэтгэсэн тул талархлыг засаг даргын тамгын газраас гардуулж байна. За мөн хурдан дааганы түрүү магнаад хүрэлцсэн хурдан дааганы эзэнд Согоотоогийн малчин Пүрэвжавын Батсайхан. Адуун сүргээс хурдан худмын даагаар мялааж байна. 6 насны айргийн морьдын нэмнээ болоод хүүхдийн хувцас хэрэглийг Согоот багийн иргэн Мөнх-Юнтан Дүгэрсүрэн нарын үр хүүхдүүд ач зай нараас 5 сая төгрөгөөр байлж байгаа. За мөн Сирена Бямбатогоо нарын үр хүүхдүүд ач зай нарын зүгээс дурсгалын пайзыг бас ивээн тэтгэж байгаа. Хужихан багийн уугуул Цэнхэр мандал сумын нугаар багийн малчин Цэдэн сулмын Эрдэнэбаатарын гэр бүлийн зүгээс уургаар мөн түрүү морины эзэнд уургаар мялаалга өргөж байгаа.